Шо сайгээд бид айчны ээ амарсан. Ачаг дэрэгч. Юу? Ирэс дисси сонгох шүү. Наасан бацхан уу? Мөрөнөч тэмээг ирж ингээд тээж үхэр маландаа нуруу шараараа ачаа ачиж амьдралаа залгуулдаг байсан монголчууд өнөөдөр автомашин гэдэг гайхалтай зүйлээр амьдралаа залгуулж байна. 5-3 төгрөгөө цуглуулж унах хунаа бид бүхэн авдаг. Тэр бидний үнд зүйлсийн нэг мөн. Хамгийн хайртай хүмүүсээ хажуудаа суулгаж бид бүхэн өнөөдөр автомашинаар аялж амьдралаа залгуулж байна. Тийм болохоор та яарат хэрэггүй. Тэнд таны хамгийн үнэтэй зүйлс байгаа. Өнөөдөр автомашинг хүн гэж баг хуурлсан байна. Бивинийг хүндэтгэж замын хөдөлгөөнд оролцохыг би танараас хүсэж байна, уриалж байна. Миний нэг имзгэлж явдаг зүйл байдгийг. Ухарж байгаа машинд бид бүхэн ерөөсөө зай тавьж өгдөг. Тэр хүн эрсдэл гарахгүй төлөө замын хөдөлгөөнд орж байгаа. Тааж мөн адилхан ухарж байгаа машинд зам тавиад өгчэй. Зай үлдээж ай бүдээрээ. Яарад явах вэ?